Арга нь барагдсан манайчир ордуу 50 өндийж ирээд ухаан алдан унсан байна. Хуучны үнэт идэл хямдар худалдан авдаг эртний эдлийн шоп хэмээх дэлгүүрүүд нийслэл хот урт цагааны гудамжаар нэг дүүрэн байдаг болжээ. Эцэгийнхээс өвлөгдөж ирсэн буурлын буйнаа эдэлж чадгаасаа өнгөрч мөнгөний гачаалд орсон иргэд хуучны үнэт эдлийн дэлгүүрүүдийг зорж очиж өв хөрөнгөө хитгэн халтар төгрөгөөр арилждаг. Хуучны үнэт эдлийн дэлгүүрийн эзэд тэдгэр аргаа барсан хүмүүсийн барьж ирсэн зүйлийг гол төлөв муулан ханшиг нь навсунгаж хамгийн их хямдунаар авдаг жамтай. Угаасаа өчнөн олон зуун жилээр зарим нь магадгүй мянган жилээр хүний үр дамжин өвлөгдөж ирсэн ганц хөөрөг алт мөнгөн бурхад хэлт хутга зэрэгт хүний шунал хүсэл асуунс ад зэтгэр хорогдсон үлдсэн байх нь ойлгомжтой. Зарим харамж хүний сүнс гарын ганц хуруунд багтах алтан бөгжөндөө хорогдсон шүглж үлддэг. Өнөд эрдэнсийн чулуугаар бүрэн тоногсон дээр үеийн ваар саван дотор хэдэн арван талигаачин сүнс муу энерги шингэж үлдэж мэдэх нягууртай. Өөнийг гэрчлэх нэгэн хажиргалтай үйл явдал саяхан урт цагааны гудамжинд байдаг хуучны үнэт эдлийн дэлгүүрт тохиолджээ. Уг дэлгүүр 3 хэсгээс бүрддэг бөгөөд урт хонголд нь хөлсний манайчир модон ширээн дээр өөрөглөн сууж шөнийг өнгөрөөдөг байв. Гэхдээ нэг хажиргалтай нь уг дэлгүүрт манайчир орсон ямар ч хүн 7 хоногоос илүү дэсдэггүй. Шууд л ажлаа хаяад зүгтаачихдаг юмсан ч. Хуучны үнэт эдлийн дэлгүүрийн босс залуу хамгийн сүүлд манайчир ороод 2хан хоногцоо ажлаасаа гарч буй залууг өрөөндөө дуудан уулзжээ. Ямар учраас манайчир ажилд орчиход дөнгөж 2хан хоноод гарах гэж байгаа учрыг нь лавлаж асуусан байна. Залуу ир хэсэг ээрч муурж твцснээ. Юу л та хэлхийд жаахан хэцүү юм. Танай энэ дэлгүүрт хий үзэгдэл сүнс зэтгэр дүүрэн шүглчихсэн юм биш үү? Гэхдээ таны буруу биш л дээ. Энэ дэлгүүрт хорвоо дээр би болсноос хойш маш олон хүний гар дамжсан элдгийн үнэт эдлүүд өчнөө байгаа болохоор тэдэн шингэсэн шүглсэн хий юмсл шүндлэр гарч ирдэг баг. Гэсэн аж. Үнэт эдлийн дэлгүүрийн эзэн энэ үйл явдлын дараа манайчин цалинг 50% буюу 300 мянган төгрөг болгож зар мэдээ сонинд үнэт эдлийн дэлгүүр шөнийн жижүүр ажилд авна. Өөртөө ихтэй зоригтой юунаас ч айж имээдэггүй байх хэрэгтэй гэсэн нэгэн өвөрмөц зар гаргажээ. Зар мэдээ сонин хэвлэгдэж гарсан өдрийн 12 цагт дэлгүүрийн эзний өрөөнд ян хийсэн өндөр туранхай 40 орчим насны нөхөр ороод ирсэн байна. Өөрийгөө юунданд орж гэж танилцуулсан дэрбээр би юунаас ч айдгүй. Элдв янзын шашин шүтдэггүй. Үхээс үстийг үдсэн толгой хэмээн томорчээ. Дэлгүүрийн эзэн чи хий үзэгдэл сүнс чөтгөрөөс айх уу? Манай энэ дэлгүүрт үзэгдэж хий дуу хоолой сонсогдож элдвийн сүнс гарч ирдэг гэсэн хэмээн лавлжээ. Үүнийг сонсоод юунданд орж хөд инээж. Би 18 тагаас задлагын нэмлэг тасрагч хожим моорогт 18 жил ажиллалаа. Заримдаа шин зогцос авчираад оруулж тавьчихад гарах гэж байхад эмэгтэй хүн янганд л ойлоод ундаг гэдод. Эхэндээ ч толгойдоо сардс хийгээд л явчихдаг. Сүүлдээ доогоо болоод дасаж өргсөн да гэсэн байна. Огирийн яриа дэлгүүрийн эзэнд ихэд таалагдсан учраас тэрбээр өндөр янхгэр эрийг шууд тэр өдөртөө манайчаар аваад зогсохгүй хамт хоолнд оржээ. Ийхүү юунданд орж дэлгүүрийн эзэнтэй уулзсан эхний өдрөө л шууд ажилдаа орсон байна. Үнэхээр харах очид юунданд орж бол айдас гिचийг аюулхаа цээжнээс аваад авдрандаа далд хийж гисэн нэг юмсан ч. Гэхдээ тэрээр моорогт ажиллаж байхдаа айдас хүйдсээ дарахын тулд арх байн хэдрүүдэн хэрэглэдэг муу зуршилтаа барьсныг дурдах хэрэгтэй. Тэнхүүс октоудаа хөлдсөн осгосон машинд дайруулсан хүнд зодуулсан гадна дотн янз бүрийн нөлөөтэй амьгууд зогцснуудыг нүүн нүцгнээр нь шууд дагуурл шиг мөрлөж модон вандан дээр давхарлан хурааж зарим зогцсыг усанд оруулж биеийг нь спиртээр арчиж зүлэгдэг байжээ. Юунданд оржийн хувьд эртний эдлийн дэлгүүрт манайч сахиул болсон үнэхээр амар ажил мэт санагдав. Нэг удаа ширвээ сахалтаарын нүсэр хүнд ирийн цогцсыг мөрлөн арай ядан модон вандан дээр тавиад ирэхдээ яг хой талд нь мөнөх ширвээ сахалт босоод зогсчихсон. Сахлаа эмрэн нүдэн ирмэж байхыг олж харсан байна. Гэвч нэлээд халамцуу дээр нь ямар нэг шашин шүтлэггүй моргийн манаач өчөөхөн жайсангүй.
Харин ч урдаас нь тамхины утаагаа шившин үлээгээд бушуухан биендээ орноош минь гэж хэлчихэд хажуугаар нь зөрөн өнгөрсөн гэж байгаа. Тэр үйл явдлаас хойш эгэлжирийн хүн солиорч галзуурмаар өчнөөн олон үйл явдал түүнтэй тохиолдсон ч юунданд орж өжүүхэн жажрахгүй моорогтод цогцос зүг ажиллаа хийсээр л байв. Тэрч бүхэл нэг удаа манер нилээд халамцуу байхад нь үгээд удаагүй цогцсон барыг бүлээнээр шахав. Автын осолд орсон дөнгөж 18 хүрчээ уулгүй гэмээр сугаа шиг хүрхэн залуухан өхний шавшаалтан цогцос орж ирэхэд юунданд оржийн хөсөл тачаал хөдлөө тавьчихсан гэдэг. Тэрээр нөгөө охины цогцсыг босод цогцтой нийлүүлэлгүй жаахан захруу тавьчих. Моргийн манаач ийм сайхан амтныг дайраад алчихдаг ямар харамсалтай хэрэг вэ? Бурхан гэдэг чинь сохор байдаг юм хийсэн. Гэж бодомгцол шилтэй архинасаа ахиухан нэг том балгаад өмдөө тайлан өнөх цогцтой хурцж шунал нүглээ тайлж байсан гэдэг. Ийм нэгэн юунаас ч айхгүй юунаас ч буцдаггүй амтан. Өнөд эдлийн дэлгүүрт манажуулсан анхны шинөө хий үзэгдэлтийг сонссон учраас моорогт байсан шигээ зүрхээ чангалахын тулд 100 г татаж орхисон ажээ. Шөнийн 23 цагийн үед дэлгүүрийн цаад хонголд настай хүн өгсрөл найтах чимээ гарсан байна. Юнданд орж зөө хөөрхий. Энэ дэлгүүрийн хий үзэгдлүүд мооргийн сүнс өдрөөс ямар шуухан байдаг юм бол гэж сонирчирхан бодсоор гартаа хаймран борохоогоо атхан чимээ гарсан дэлгүүрийн булан руу алхсан байна. Гиний төмнөөс нь нэг гартаа зис гойлон зис домб барьсан. Цал буурал үс нь арзаачсан эмгэн таягдуулсаар бөгтөсөр гарч ирэх энэ төр. Манайчэр түүнийг хармагцаа моргийн хий үзэгдлүүдийг загнаж сурсан шигэ. Зэнэг сүнс минь шүглсэн юмда буцаад ор. Химэн зандарсан аж. Гэтэл эмгэн өөдөөс нь нэг л өрөвдөлтөд харж энэмэр айдснаа. Харин тийм ээ хүмүүс. Имэнэ 100 гаруй жилийн өмнө өвлөж авсан зандан ирэхээ энэ дэлгүүрийн новшин дундаас хайгаад олддоггүй. Чи надад олж өгч туслаач. Гэснээ зэвхүүтэн мэс шиг гараараа юнданд орчин бугунаас атгаад авчаа. Эмэгний усан сааралнуудад цаанаа нэг аимшигтай харагдсан төдийгүй. Моорогт үзэж байсан шиг хий хосон манцар биш. Харин маш их бодтой. Яг л амьд биетэй байсан учраас манаачин уусан ярих толгоноос нь тэр дөрөө гарчав. Бугуун дээрээсээ атгсан эмэгний гарыг тавиулах гээд юнданд орж байдаг чадлаараа зүтгэж чадсангүй. Заадах нь шүдгүү буйлаа ээл гарган Хөөмин чи надад тусалж чадна. Эмээгийн бас толгойн султан болтыг олоод өгч. Химэн зуураад огт салахгүй байсан аж. Манайчир өнөөх эмэгний гараас арай ядан мултарч ширээлүгөө зүгтэн хурч ирвэл мөнөөх эмгэн араас нь майжсаар дагаад ирэх шиг болжээ. Юнданд орж айсандаа арай ядан нүдээ нээж хартал өмнө нь эмгэн биш. Харин моорогт ажиллаж байхдаа хүчинсэн цогцос болох залуухан охин шавшаалтан зогсож байсан гэдэг. Өнөө охин нь манай өвөгийн ганц энд би манай аав зарчгаад солонгос яваад гисэн. Намайг нөгөө ертөнцид очоод өвөө ганцаа нэхэд салдаггүй. Химэн гараа сунган юнданд оржин гарнаас атгаад авчээ. Гайхалтай нь охины гар хав халуухан жигтэйхэн янаг тачаангуу байжээ. Тэрээр муухай орлон нөгөө өрөөнд орвол отог джинс болсон нэг ноён лангууны араас Батноров хийцгийн 12 завхаа эмээл шүүрэн аваад ээзнэр юм мэдэж иргэн усах хаштгийг. Химэн юнданд орж руу муухай харан хажуугаар нь гараад явчихжээ. Төвнийг эргэж амжаагүй байхад нэг их муухай устай гар араас нь тэрч хоёр нүдийг нь дарснаа. Ахуу шилүү. Химэн ад зэтгэрийн хоолоогоор инээж. Арай гэж хоёр гарыг нь тавиулан өнөө хүүхнийг харвал бүү үзэгдэгч. Үдэшгүй муухай царайтай гэлэн мах хүүхэн алтан шармал бурхан тэрчгсэн. Яр зайтал энийг зогсож байх нь тэр. Энэ үед арга нь барагдсан манайчир ордуу 50 өндиж ирээд ухаан алдан унсан байна. Аудио зохиол үзүүлж байна. Хэрв танд манай контент таалагддаг бол та манай YouTube сувгийг subscribe хийж мөн манай Facebook хуудсыг лайк дараарай. Баярлалаа.